аймнаас эрүүл мэндээр хохироод үлдсэн тохиолдол цөөнг байдаг. Тэгвэл барилгын салбарт даатгалын тогтолцоог иж бүрнээр нэвтрүүлэхэр болсон байна. Барилгын тухай хууль шинжлэгдэн батлагдсанаар эргэцүүлэн орчин хангалттай бүрдсэн гэдгийг салбарын сайд онцлсан байна. Барилга дээр ажиллаж байгаад бертэж гимцэн цаашлаад амнаасаа алдсан цөөнгүй тохиолдол байдаг. Тухайн үед ажиллаж байсан компани зүгээс ар гэрийн хүнд нь хэдэн төгрөг өгөөд алгуулчихдаг. Энэ тохиолдолд тухайн иргэн ар гэр нь эрүүл мэндийн сэтгэл санаагаар хохирч үлддэг нэ. Шинжлэн баталгаажсан барилгын тухайн хуулинд энэ салбарт ажиллах иргэдэд даатгалын үйлчлэгийг үзүүлэх асуудлыг хуульчлан өгчээ. Мөн тухайн барилгын захиалагч болон гүйцэтгэгч даатгалын үйлчлэгийг хамруулах тухай заасан байна. Барилгын үйл ажиллагаанд оролцогчд оролцогчдод учирч болзошгүй эрсдлийг даатгуулж болохоор одоо энэ зохицуулалтыг хийсэн байгаа. За захиалагч нь гүйцэтгэгч зөвлөх үйлчлэгээ үзүүлэх хуулийн этгээдийг даатгуулахыг заавал одоо шаардсан байх эрхтэйгээр энэ хуулийн төслийг бас хуулийн шинжилгээд оруулж өгсөн байгаа маа. За барилгын үйл ажиллагаанд оролцогчийн буруутай үйлдэл эсвэлтгүйгээс гуравдагч этгээдийн аймнаас эрүүл мэнд эд хөрөнгөнд учирч бодсохгүй хохирлыг даатгуулахаар бас оруулсан. Шинжлэн батлагдсан барилгын тухай хуулинд нийтийн болон гуравдагч этгээдийн эрх ашиг сонирхлыг тусгаж өгөх тухай заажээ. Энэ нь барилга баригдах төлөвлөхөд гардаг маргааны асуудлыг шийдвэрлэх боломжтой болсон байна. Өмнө нь барилга ажил эхлүүлэх зөвшөөрөл авахын тулд 124 албан тушаалтны гарын үсэг цуглуулж байж авдаг байсныг 35 болгон цөөрүүлж нэг цонхоор олох зохицуултыг хийж өгчээ. Ингэснээр энэ салбарт үүсдэг хүн суртал чирэгдэл хүлээгдэл тодорхой хэмжээгээр буурах боломж үүссэн байна. Хөтөлбөрт анхаарлаа хандуулж аваад